За улсын хурлын гишүүн Даваагийн цогтоотор улсын дээд шүүхээс захирамжаа гартаа авсан байдаг. Тэгвэл хууль зөрчөөж нийтийн албанд ажиллах хэрэггүй болсон гэмтэй гишүүнээ дахин нэг парламент өмжүүлэх төлөвтэй байна. Үндсэн хуульд шүүхийн хүчин төгөлдөр шийдвэр гарсан тохиолдолд эгүүлэн татах гэж тодорхой тусгасан багааж шүүхийн шийдвэр хэрэгжүүлэхийг тухайн гишүүн өөрөө л хүндэхгүй бол хариуцлага тооцох боломжгүй байдалтай байна гэлээ. За гэм буруудын 3 шатны шүүхээр тогтоогдож нийтийн албанд томдогдох эрхээ хасуулсан Даваагийн Цогтбаатар улсын хурлын гишүүнийхээ ажлыг хийсээр байна. Тэрээр хаврын чуулганы өмнөхөн улсын дээд шүүхээс өөрийнхөө шийдэх тохиолдлыг гадаа авсан. За гэвч Цогтбаатар өөрийн хүсэлтээр л улсын хурлын гишүүнээсээ чөлөөлөх хүсэлтээ өгөхгүй бол гэмтэй гишүүнээ танхимаасаа хөөх эрх зүйн тодорхойлох зүйл байхгүй гэж улсын хурлын гишүүд тайлбарлалаа. Өөрөөр хэлбэл урд нь гишүүнийг их хурлын одоо бүрэн эрхийн төдгөлзүүлж исэн тохиолдлууд бий. Тэгвэл яг энэ нөхцөл биш байхгүй юу? Яг энэ нөхцлөөр бол анх удаа орж ирж байна. Тэгсэн хуулийн харахаар санал хурааж тэр практикаараа шийднэ. Тийм байж болохгүй. Тэгэхээр энэ дээр миний зүгээр бодож байгаагаар энд хуулинд өөрчлөлт орохгүй бол хуулигүйгээр бас шийдэх маш хэцүү шүү дээ. Ийм л байж таараа гэх. Яг гэвэл эн чинь өөрөө нөгөө парламентын засаглалтай улсын парламентын гишүүний тухай асуудал яригдж байна. Тэгэхээр энэ ийм л зохицуулалт орж ирэх байхаа. Ер нь зүгээр эцсийн дүн бол одоо ингээд нэгэнт шийдвэр эднэр би хэвлэлийн мэдээлэлтэй байгаа шүү мэдэхгүй байна. Нэгэнд ирсэн байгаа тохиолдолд бол энэ дээр шүүхийн шийдвэр өөрчлөгдөх тухай ойлголт байхгүй шүү. Одоо харин тэгээ тэрийг биелүүлэхдээ хуульгүй биелүүлж болохгүй чи өөр хуультайгаа бас зөрчилдөж штэ. Тэгэхээр тэр хуулийг зас сайжруулж ижил хуулийн дагуу үйл ажиллагаа явах хэрэгтэй болж байна гэж би харж байгаа. За улсын хурлын гишүүн өөрөө өргөдлөө гэсэн тохиолдолд бид чөлөөлнө тийм ээ. Нөгөө талаараа одоо нас орсон тохиолдолд байж байна. За ингээд гэмт хэрэгт холбогдсон тохиолдолд. За нөгөө гэмт хэрэгт холбогдоод төдөлзүүлдэг нэг асуудал байгаа тийм ээ. Гэмт хэрэгт холбогдсон шүүхээр эцэлэн тогтоогдсон асуудал эгүүлэн татна гэж. За эгүүлэн татж байгаа тохиолдолд парламент за 3 үндсэн нөхцөл байдал байж байгаа. За нэгдүгээрт улсын дээд шүүхийн шийдвэрийг бид нэр хэлэлцэхгүй гэдгийг бид нар хэлцэхгүй. Хоёрдугаарт Даваагийн Цогтбаатар гишүүнийг эгүүлэн татах уу, эгүүлэн татах уу гэдэг асуудлыг бид хэлцэхгүй. Ганцхан тохиолдолд хэлцэх нь юу гэхээр улсын хурлаас гарах тогтоолыг редакцийн засвар хийж хэлсэн. Энэ үг бүсгийн найруулга нь энтэй байвал яасан юм бэ гэдэг агуулгаар хэлцэх хэрэгтэй. Өнөөдөр бид нар хууль зүйн үндэслэлийн хувьд тийм бооз. Тэрнээс бусад тохиолдолд бол бид нар хэлцэхгүй. Тэгээ би бол өөрөө хувь хүнийхээ байр суурийг бол илэрхийлсэн шүү дээ. Хэрвээ энэ асуудал оржсэн тохиолдолд би бол аль ч шатны хилцүүлэгт оролцохгүй. Энэ бол цэвэр үндсэн хуулийн зөрчил юм а гэдгийг бол би илэрхийлсэн. Нэгт хоёрт энийг судалж үзэх зайлшгүй шаардлага байна. Жишээлбэл дээд шүүх бол субъектив шийдвэр гаргадаг байхгүй. Даваагийн Цогтбаатар буруутай байна гэдэг шүүхийн шийдвэр гаргаагүй байхгүй. Анхан болон дундчны шүүхийн шийдвэр хуульд нийцсэн байна уу гэдгийг л хянж үздэг хяналтын шатны шүүх шүү дээ. Тэгэхээр анхан шатны шүүхийн шийдвэр хийж гарсан. Дундчны шүүхийн шийдвэр хийж гарсан. Сонгуулийн өмнөх процесс үү, дараах процесс үү, цаг хугацааны үед яаж өрөөсөн бэ гэдгийг судлах айгүй бол асуудлууд байгаа. Дээр нь өнөөдөр их хурлын тухай хуулийн дээр 9-1-ийн 5 үндсэн хуулийн 29 зүйлийн хоорондох юм зөрчил магадгүй шүү. Үндсэн хуулийн босод заалтуудтай зөрчилж явах магадлал бол байгаа учраас энэ дээр бас нэлээд асуудалгаа их. Хууль биш, харин журам ноёлож. За хэргийн шалгагдаж байсан бол прокуророос улсын хурлд хүсэлт гаргаж төтгөлзүүлдэг. Харин энэ тохиолдолд шүүхийн шийдвэрийг бариад улсын хурлын тамгын газарт хандах субъект байхгүй. За субъект байлаа гэхэд шүүхийн шийдвэрээр төтгөлзүүлэхийг улсын хурл шийдэх боломжгүй гэдэг шалтгаанаар асуудлыг хойш нь тавьсаар байна. Нэгэсэндээ Цогтбаатарыг эргүүлэн татахын тулд улсын хурлын тухай хуульд өөрчлөлт оруулж шүүхийн шийдвэрийн дагуу шууд хариуцлагыг нь тооцож чуулганы танхимаас гаргадаг бол хуулийн залтыг улс төрчид хүлээсэн байдалтай байна. За эсвэл үндсэн хуулийн цэц шийдвэр гаргасан тохиолдолд хэлэлцэх нөхцлүүд хүлээгдэх юм а.